та бүхний харж байгаа бол адуунаас өөр юм байхгүй байна. Яагаад заавал хуулиар тогтоосон тусгай хамгаалалтаа тэр энэ хөлжтэй хэрэгтэй гэж үлдээж байгаа энэ газрыг шав чамаарлаа гэдэг л асуудал яригдчих واخгүй. Хууль бол доороосоо биш дээрээсээ ингэж дургуулжлаад байгаа энэ тод жишээ бол энд харагдаж байна. Яг ч хамгаалтын захирал байж байгаа. Танд юу хамгаалсан гэдэг? Зуны дунд сарын эхэн буюу жилийн яг өдийд Тосон хулстай байгалийн нөөц газар дайхрын аршин орчимд цагаан зэр төллөж тааваран тал нутагтан идээшлэн бэлчээрэлдэг. Харин энэ жил хэдэн 10,000-аар сүргэлэх зэрлэг тууртан амтны тал хэрийг бүрхэн байх зураглал энд үзэгдсэнгүй. Дайхрын орчим одоо бараг л нэлен хідэл гэж ялж байна шүү дээ тий. Энэ бол одоо ер нь манай гол бүс одоо зээрийн одоо ганц ундаалдаг тийм ээ. Ундаалж гардаг тийм. Бид нар одоо энэ ч одоо гадны малчтаас үтэй хэл ерөөсөө орон нутгийнхаа малчтаас хүртэл одоо ингэж хармалж юу яаждаг гол цаг маань юм шүү дээ. Ингээд зээрүүл одоо яг бол энэ нутагт байж явах хэвээр. Одоо ингээд 6 сарын 10-д гаргаад бол төлөх хэвээр. Тэгэд одоо энд бол та бүхний харж байгаа бол адуунаас өөр юм байхгүй байна. Энэ бүс нутагт жилээс жилд малын тоо толгой өсөж, харин цагаан зээрийн тоо багассаар байна. Цагаан овоо хөлбөмбөр сумын нутагт орших Тосон хулстай байгалийн нөөц газарт 97,144 толгой мал бэлчээрлэж байна. Мэргэжлийн байгууллагаас гаргасан дүгнэлтээр Тосон хулстай бэлчээрийн даац 32,772 толгой малаар буюу 151% хэтрэлттэй гарчээ. Энэ бол 2004 оноос Тосон хулстайг чиглэсэн отрын малчид нэрээр олон мянган тонны адуу малтай иргэд орж ирж суурьших болсноос үүдэлтэй юм. Өнгөрсөн 3 жилийн судалгааны төр зээрийн одоо өдөр тутмын гүйлтээс харахад бол тухайн энэ айлуудын одоо юунаас ингэж цугаар ингэж гүйдэг хүчжсэн зээрийнхээ сансрын юуг байдлаар бид нэр хийж байгаа. Тоолгой хувьд бол ганц энэ дайхрын арчин тэр бэлэг тэмбэрлэлийн байга газар тэр бол 20,000-аас хүргэлдэг байсан. Одоогоор бол нэг 8-9,000 байдлаар мониторинг одоо байгаль хамгаалагчдын мониторингийг авч үзэхээр 8-10,000-аар л ингэ сүргэлдэг байдлаар харагдаж байгаа. Нөгөө талаар бол цагуурийн байгууллагатай хамтын үйлчлэлийн зөвлөл бол хамтарч ажилладаг. Ингээд 4 жилийн хамтарсан судалгааг хийсэн нийт одоо энэ байгаль нуур зарим энэ аршаан булгуур дээр бол судалгаа хийсэн байгаа. Ингээд судалгаа хийхэд бол одоо тос хулстай байгаль нуур юунууд бол тухайн жилийн хорт онцноос хамаарат бол харилцаа адилгүй төл байдалтай харагддаг. Дээрээс нь болохоор тухайн одоо нуур булагт ойрхон байгаа малын таац хэтэрхэд тэр нуур булгийн усны одоо азот аммоны хэмжээ гэж ярьдаг маш өндөр гардаг. Энэ нь яг бол дааз хэсэртэй учраас нөгөө юуны малаас гарч байгаа нөгөө өтгөн шимний асуудал шууд борооны усаар нуур усандаа шингэдэг ийм байдал бас ажиглаж байгаа. Бичгийн төлөв байдлын хувьд бол энэ олон айлууд орж ирэхээс өмнө бол нийтдээ одоо 1 м квадрат бол 28 зүйл ажиглагддаг байсан бол энэ 3 одоо 4 жилийн ажиглалтаар бол нийтдээ 15 зүйл бодлоо буурсан байгаа. Гэхдээ тухайн талбайгаа сонголтсон сонголтууд нь өөр төлөв байдал учраас бол ерөнхий дундч тоогоор бол нэг 5-6 зүйлээр жил ирэх тусам оромлын зүйл багасч байна гэсэн юм байдал ажиглаж байгаа. Улсын тусгай хамгаалалтанд авсан энэ газрыг хамгаалах үүрэг хүлээсэн дорнод тусгай хамгаалтын захиргаа Тосон хулстай байгалийн нөөц газрыг зээрийн биш адууны бэлчээр болгож өргөжээ. Энэ тусгай хамгаалалтын газар гэдэг бол байгалийн тэнцэл алдагдахаас одоо хамгаалах зорилготойгоор ингэж байгуулсан шийдвэр одоо улсын хурлын шийдвэр гарсан байдаг. Гэхдээ магадгүй одоо нэлээд одоо тий байгаль орчны хувьд ороотл үүсвэл эцсийн мөчөд одоо ард иргэдийн маань бас одоо амьдрах энэ одоо нөөцөлж байгаа энэ газар нутгаа гэж бодож одоо хайрлж хамгаалсан ийм Монгол төрийн бодлого шийдвэр гарсан гэж ойлгож байна шүү дээ. Тэгэхээр энэ хэцүү цаг үедээ хэрэглэнэ гэж бодож үлдээж байгаа нөөцөд авсан газраа байгалийн нөөц газар шүү дээ. Энэ газраа ингээд одоо энгийн цаг үед ингээд бүгд дайр давчлаад орчуулдаг бидэнд ямар одоо нөөц байх юм бэ? Дэлхийн дулаарл байгаль цагуурийн өөрчлөлт хүчтэй явагдаж байгаа энэ үед
байгалийн нөөц газраа хамгаалах шаардлага зүй ёсоор тулгарч байна. Энэ ч утгаараа тосон хулстай байгалийн нөөц газарт шилшилээ даран орж ирсээр байгаа отрын малчдын асуудалд цэг тавихаар Дорнод аймаг ажиллаж эхэллээ. Аймгийн засаг даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг тосон хулстай байгалийн нөөц газарт учирч байгаа сөрөг нөлөөлөл нөхцөл байдалд дүн шинжилгээ хийж газар дээр нь ажилласан юм. Үндсэн хуулиар Монгол улсын иргэн хаанч амьдрах эрхтэй гэсэн ийм хуулийн дээр байгаа боловч хууль нь гэхдээ тусгаалan гаргасан хуулийг дагаж мөрднө гэсэн байдаг учраас 2009 оны 10 сарын 15-ны өдрийн тосон хулстай байгалийн нөөц газрын хамтын менежментийн зөвлөлийн дагаж мөрдөх журам гэсэн ийм журмыг баталсан байт юм лээ. Нийтдээ 20 гаруй хүний бүрэлдэхүүнтэй. Одоо өнөөдөр юуныхын дараагаар зөвлөлийн дараагаар нь эрдэнэр дарга томилогдоод байгаа ийм зөвлөл ажилладаг байна. Энэ зөвлөлд 2009 онд журам гаргасан тэр журам өнөөдөр хүртэл мөрдөгдөж байгаа. Энэ дээр юу гэж байгаа гэвэл уугуул иргэн гэж хэнийг хэлэх юм бэ? Суугуул одоо нүүж ирсэн хүмүүс гэж хэнийг хэлэх юм бэ гэдэг хоёрыг ангилсан байгаа. За тийм учраас уугуул иргэн гэдэг бол байгалийн нөөц газар улсын тусгай хамгаалтанд авахаас өмнө тус газарт өнөө хүртэл харьяалтай хүнийг уугуул гинэ. Харьяалгүй хүн гэдэг нь болонгууд тусгай хамгаалтанд авснаас хойш тус газарт шилжин ирсэн отрын малчин өрг толгоолсон хүргэн энийг хэлнэ гэж. Тэгээд энэ дээр болонгууд 1998 оны 4 сард тусгай хамгаалтанд авсан. Тусгай хамгаалалт 1998 оноос өмнөх орон нутгийн хүнийг энэ тусгай хамгаалтын газар нутагт байж болно л гэсэн ийм зөвлөлийн шийдвэр журам баталсан байлаа. Түүнээс хойш нөөж ирсэн иргэдийг бол харьяалгүй иргэд гэдэг учраас тусгай хамгаалтын газар нутагт байж болохгүй л гэсэн ийм журмаар зохицуулсан. Энэ журмаар яг өнөөдөр хүртэл мөрдөгдөд явж байгаа юм билээ. 1998 оноос хойш хөлбөмбөр Цагаан сумын нутагт орших тосон хулстай байгалийн нөөц газарт 42 айл нүүж иржээ. Сум орон нутаг хариуцсан байгууллагын зүгээс нүүхийг шаардаж удаадараа мэдээлэл хүргүүлдэг хэдий ч дээгүрчин ярьчихсан гэдэг хариултал авдаг байна. Тэр үед нь хилээ шаардах юмудаа өгөхөд өөр газар очиж буучдаг. Нутгийн хилийн зааг дээр очиж буучна. Яг хилийн зааг дээр наашаа цаашаач очиж буучна. Тэгээд нэг хэсэг хугацааны гэдэг юм уу нэг улирлын дараа буцаад ороод ирсэн баг жишээтэй. Ер нь бол тавьсан шаардлагыг биелүүлж байгаа мэт харагдж байгаа боловч тэгээд болтоод зайлал яваад байдаг л та. Хамгийн гол нь бэлчээрийн талхалт заган зэрний маань яг цөм газар хүмүүс орж өвлж чаваржаад тэгээд талхлаад тэгэл уцаар хэлэнгүүт янз бүрийн 9-11-т дугаар яриад л чи хэн гэдэг юу хийдгийг гэлэн би байгаль хамгаалж байна гэнгүүт чи ажилласаа халуудаг өдр гэдэг янз бүрийн дарамт иртгэлтэй бидэрт. Энэ дээр одоо 20-30 айл харагдж байгаа боловч нийтдээ бол нэг 12 айл асуудал байгаа юм. Цагаан сумын хүнд. Хөлбөмбөр төл нэг 9 айл асуудал байгаа юм. Батаглаа гэхтэл одоо бүгдийн ерөнхий командлагч бүгдийг гаргавал 6 айл гарах юм шүү дээ. Согтөрлөх гэхэд 4 хашаатай. Тодмонлавяч ган хогийг гэхэд 3 хашаатай гэх мэтээр байгаа юм. Жишээ татвал Мон Миллиард компани захирал Баасан Дулгарын Батагийн малчин ганс үг Төв аймгийн Жаргалан сумаас өнгөрсөн хавар нүүж иржээ. Хурд болон махны чиглэлийн 220 адуу 100 үхэртэй энэ айл нутгийн иргэн Пүрэв дөржийн өвөлжөөнд бууж худгийг нь ашиглаж байсныг ажлын хэсгийн зүгээс арга хэмжээ авч ажиллаа. Төлөв хондоо өөргийнхээ дагуу бол одоо ингээд мэдэгдэл өгөөд халуун осын одоо шаардлагаа тавиад ингээд явсан. Ингээд зэрэгүүл бол одоо бид боллоо цагаан уугийн нутаг дэвсгэрлөө орлоо гэж цагаан уугийн нутаг дэвсгэрт одоо ороход бол бас л манай тосон улстай дотроо одоо байгаад байгаа айлхгүй юу. Тэгээд одоо болохтой зэрэг дахиад тосон улстайхаа дахиад буцаад нэг хөлбөмбөрийнхөө нутаг дэвсгэрлөө ороод ирсэн айлын өвөлжөөн дээр ингээд одоо бодвол малчинтайгаа зөвшөлдсөн юм уу яасан ингээд худгийн эзэмшэл ингээд байж байгаа байхгүй. Эренгүүд Баасан Дулгарын Батаа гэдэг нь өөрөө байхгүй. Эдгээр нь ямар ч ярих мэдл байхгүй. Өөрхөн мал харна. Тэгээ энэ үн дээр арга хэмжээ авахаар авд болохгүй болдгоо. Эзэнт нь өөрөөсөө ингээ ирж өгдөг. Тэгээ ямар ч тийм газар дээр нэр ийм хүндрэлтэй байдал үүсдэг байхгүй. Хөлбөмбөр сумын отрын бүсэнд нийт нутгийн бэлчээрийн даал хэтэрсэн тул тус бэлчээрийг чөлөөлж Батхан багийн нутаг дэвсгэрийн 3 хоногийн дотор чөлөөлөхийг алдан бичгээр мэдэгдэж байна. Заасан хугацаанд шаардлага биелүүлэхэд тохиолдолд хуулийн дагуу арга хэмжээ авах бодно. Засаг дарга ган хоёг гэсэн ийм мэдээллийг өгсөн юм байна тийм үү? 13 хончоод байна шүү дээ. Та одоо 13 хончоод байхад яагаад нүгээгүй одоо хүртэл ингэ байж байгаа лээ? Ерөөсөө манай
Тэр дарагт хэлсэн шүү дээ. Тэгээд өөрөө одоо очно гэж хэлсэн. Хизээ хэлсэн. Тэр би яг мөнгөсөн юунд нь хэлсэн шүү. Энэ өдөр нь өгсөн юм уу? Энэ өдөр нь хэлсэн юм уу? Тэгэнгүү за би өөрөө очноо тэгээд нүүя гэсэн юм юу гэсэн? Тэгээ нүүнэл гэж хэлсэн. Нүүнэ гэсэн. Тэгээ яралтай очно ажил жоохон болохгүй байна гэж хэлсэн. Тосон хулстай байгалийн нөөц газар хөрөнгө мөнгө эрх мэдэлтэй нөлөө бүхий хүмүүстэй ойр дотн байдаг уяач улсын их хурлын гишүүд тэргүүтэй хүмүүс яамны бичигтэй гих нэрээр Монгол улсын хууль тогтоомжуудыг зөрчиж улсын тусгай хамгаалалттай газар олон мянган малаа оруулж ирдэг байдал газар авсаар байна. 2009 10 онуудад тэр 40-50 суурь орж ирсэн гэж ярьж ш. Тэд бол одоо зарим нь торгуулаад зарим нь одоо сайн дураараа нөгөө гарчаасан. Энэ Содмын Бата энэ биелэг тэмбэрл өдрийг л одоо дээрээс ингэж дарамт шалтгаан дарамтлаг нүүлгэж гарч чадаагүй. Содмын Бата гэдэг хүн бол Өмнөг аймгийн уугууд иргэн байгаль орчны дэд сайд жаргал сайхан гэж байсан. Өмнөг аймгийн харьяат одоо хамгаалтын захиргааны дарга бидэрт одоо байгаль орчны дэд сайд одоо манай найзыг нүүж гаргасаг гээд дээрээс одоо ингээд нүүж гарах боломжгүй байсан. Содмын Бата зөвхөн досон хулстай гэхэд 5 суурийн 3100 гаруй толгой малтай байна. Түүнийг хэлж байгаагаар отрын бус нутгуудад бэлчээрийн доройтолд орж байгаа учраас чойволсон халах гол маттад байгаа малаан татах бодолтой гэдгийг цухас дурдаад авсан юм. Тэд энэ газрыг чөлөөлөх нь битгий хэл өмчлөөд авчихсан эзэн шиг л хандаж байна. Одоо чой болсон суманд бол отрын бүсэд бол 10 сарын 15-наас ороод тэгээд 4 сарын 1-нд нүүдэг. Тэнд бол одоо энэ жил өвлжөөгүй болсон. Бүх газруудыг шатчихсан. Манайх. Хамгийн сүүлийн жишээ гэхэд Сэлэнгэ аймгийн Орхон Туу сумаас Максийн Ганбаатарын 700 гаруй адуу орж ирэхдээ байгаль орчин аялал жуулчлалын яамны төрийн нэрийн бичгийн дарга Цэнгэлийн албан бичигтэй. Харин Монгол улсын тод манлай уяаж банзрагчийн бэлэг дэмбэрлэг 1660 мал орж ирэхдээ байгаль орчин аялал жуулчлалын яамны тусгай хамгаалалттай нутгийн удирдлагын газрын дарга Батсансрын гарын үсэг тамга бүхий албан тоотоор төрийвэрч сум орон нутаг байгаль хамгаалагчдын шаардлагыг биелүүлэхгүй дураараа авирлаж байна. За яг одоогийн байдлаар бол Монгол улсын тод манлаа уяаж бэлэг дэмбэрэл гэх одоо уяачийн одоо хууль бос одоо ямар ч зөвшөөрлөхгүйгээр одоо мал бичээх үйл ажиллагааг одоо энд явуулж байна. За жишээ нь энд одоо усны тухай хуулийг зөрчсөн зөвшөөрлөхгүй худаг 2 удаг гаргасан байна. За үлжээ хаваржааны газар нь бол ямар ч зөвшөөрлөхгүй. За иймэрхүү үйл ажиллагаа явуулж байна. За тэгэхээр улсын тусгай хамгаалалттай газар нутагт өнөөдрийн байдлаар бол бод нийсэн нийтдээ бол 1660 орчим мал яг энд бол зөвшөөрлөхгүй одоо бэлчиж байна. Энэ болонгууд тосон хулстай байгалийн нөөц газрын унган төрхийг одоо хэв шинжээг алдагдуулах. За нөгөө талаараа цагаан зэрийн голлох төлөлөх одоо нутаг энэ босон энэ тосон хулстай энэ газрыг бол орчны доройтлыг бас нэг талаараа бий болгож байна. За тэгэхээр өнөөдөр бол тус аймгийн сэдвийн захирамжаар байгуулсан ажлын хэсгийн зүгээс за зөвшөөрлгүй гарсан хуудыг бол цацдах. За нөгөө талаараа газрын тухай хууль заасны дагуу тухайн сум буюу хөлбөмбөр сумын засаг дарга за Монгол Улсын тод манлаа уяачид газар чөлөөлөх бол мэдээлэл өгнө. За тус хугацаанд бол газар чөлөөлөөгүй тохиолдолд одоо цагдаагийн газрын оролцоотойгоор албадан чөлөөлөх үйл ажиллагааг бол хийнэ. Хууль бол Монгол улсын иргэнч бай, төрийн том түвшээч бай, тэр тод манлайч, алдарт уяачтан ч ижилхэн үйлчлэх ёстой. Гэтэл өнөөдөр яагаад энэ тод манлаа уяачтан тийм бичиг хийж өгөөд тэр бичгээ одоо тэр бичгнийх нь утга нь болонгууд 2018 оны 9 сарын 7-ны өдөр хөлбөмбөр сумын засаг даргад ирүүлсэн бичиг байгаа юм. Тусгай хамгаалалттай газар нутагт одоо мал оторлуулах бас боломжтой ийм утгатай ийм бичиг ирсэн байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ бол нэг талаараа хууль бол доороосоо биш дээрээсээ ингэж буруу үйлчлээд байгаа тод жишээ бол энд харагдаж байна. Дорнод аймгийн засаг дарга тосон хулстай байгалийн нөөц газарт зэрлэг амьтдын докторийн суурьшил алдагдаж бэлчээрийн дааз хэтэрж байгааг үндэслэн мал суурьшуулахгүй байх байр суурин хөрвүүлж байхад байгаль орчин аялал жуулчлалын яамны эрх мэдэл бүхий зарим албан тушаалтнууд тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хууль болон холбогдох журмыг зөрчин албан бичиг ирүүлж байна. Яг энэ бидний зогсож байгаа энэ бэлэг дэмбэрлийн гэдэг энэ одоо зөвшөөрлөхгүй худаг гаргацсан энэ асуудал дээр өмнө ажиллаж ирсэн үү? Ажиллаж ирсэн. Манайх ч өнгөрсөн сард бас ирээд энэ дээр бас яваад ажиллаа хийгээд явсан. Тэгээ энэ дээр болохоор бас нэг тусгай хамгаалалттай газар нутгийн одоо Батсансар гэдэг
удирдлагын газрын даргын бичиг аваад явж байсан. Тэгээ идэвхтэн байгаль хамгаалагчаар орсон. 2 дугаар сумын 2 дугаар баг дээр шилж ирсэн гэд. Энэ нь болохоор одоо 2 дугаар баг дээр шилж ирэв, 1 дугаар баг дээр шилж ирсэн. Сая л би хараад бидлээ. Газрын тухай хуулинд өвөлжөө хаваржааны газрыг зөвхөн иргэн хотелд эзэмшүүлэхээр заасан байтал Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын зэвсэг түвшний 232 дугаар ангид өвөлжөөний газрыг тосон хулстай байгалийн нөөц газарт Хөлбөмбөр сумын тухайн үеийн удирдлагууд 2009 онд хууль зөрчин эзэмшүүлжээ. Зэвсэг түвшний 232 дугаар анги. Энэ үед одоо Хөлбөмбөрийн засаг дарга надыг мал оруулахгүйгээд яхад уран тогс мал оруулсан. Ингээд энэ нэг оруулах гэдлээр одоо 232 дугаар ангийн захирагч одоо генерал болсон Хурандаа Ганбаатар дэд Хурандаа Тэштавар төртөд бид нар алуун шаард өгч ирсэн. Эдгээр тэгсэн чинь юу гэхээр тусаа хамгаалалттай газар сөрөг нөлөө үзүүлж ийнэ гэхэд одоо сэргийн шитавын дараа Хурандаа Сүхбаатартай гэрээ хийж ажиллаа гэсэн шаардлагатай байдаг юм. Отрын малчид тосон хулстай байгалийн нөөц газрыг чөлөөлөх байтугай өвөлжөө хаваржааны хашаа хатхан амьдарч байна. Нэг талаасаа шаардлага тавьсан нэр төдийхөн нөгөө талдаа хууль дүрмэнд захирагддаггүй нөхцөл байдал дамжирсаар байна. Тухайн үед яг энэ хашаага барьж байгаад энэ ингээд тусгай хамгаалалтын газар нутгаар ямар нэгэн хашаа сарвч барьж болохгүй гэсэн шаардлагууд сум орон нутгаас лоод ямар нэгэн мэргэжлийн байгууллагаас иржсэн үү та? Ирсэн баха. Тэгээд шаардлагыг биелүүлээгүйгээр барьсан гэсэн үг. Яагаад мэдээлэл өгсөөрөө хашаагаа барьсан бэ гэсэн? Өвлж болно гэсэн юм байсан шүү дээ. Өвлж болно гэсэн юм байсан байна. Тэгээд бид нар барьсан шүү дээ. Энэ айл бүр хийх тийм баг. Тэгээд эрт нүүж гоо гэж хэлдэг. Тэгээд бид нар нүшдэг гэдэг. Тэр л авчихсан. Сануулга өгөөл явдаг л да. Тэгтээ яг эндээс яг гараа явчих гэж ярьдаг л байлаа. Сануулга бол ирдэг, байга ирдэг л дээ. Бол бид нэр тухайн үед бол ирдэг. Тэгээд яг хашаа машаа ингээ барьж яа ингээд ирэхээр зөвхөн нөгөө малаа харуулж байгаа айл нөгөө хүн байдэн штэ эзэн. Тэднэр нь мод чулуугаа бэлдэж өгөөд ингээ явцсан байдаг. Мэдээл бас сүүлд ирдэг. Тэгээд ирэхээр яг хууль эрх зүйн хүрээнд нөгөө гүйц хүлээж авах чадваргүй ийм хүмүүс байдаг. Бид нарыг энэ хашаа барилд гэсэн гэдэг ч юм уу те. Тэгээд ингээд яхаар эрх зүйн чадамжгүй ч юм уу тэгээ ганц нэгээрээ энэ хүмүүс ингээд байж идэг. Мэргэжлийн хэлтийн байгууллагын дүгнэлт гарч байгаа байцаагчийн дүгнэлт тэрэндээ Хөлбөмбөр сумаас 12 айл, Цагаан овоо сумаас 30 айлыг нүүлгэн шилжүүлэх шаардлагатай байна гэсэн ийм дүгнэлтийг бол албан ёсоор мэргэжлийн хэлтийн байгууллагаас гарч байгаа. Тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуулийг хэрэгжүүлэх гэж ажилладаг дорнот хамгаалалтын захиргаа тус хуулийн зүйл заалт бүр зөрчигдөж байхад тухайн сумын асуудал гээд өгчих. Нэг бол дээд газраас хүмүүс утсаар ярьсан учраас гэдэг тайлбартаагаар өнөөдрийг хүрчээ. Хамгаалтын захиргаа хамгаалтын эрхийг бүр эрхийг хэрэгжүүлнэ гэсэн байдаг. Тэгээд энэ дээр бол манай байгаль хамгаалагч нар бол одоо дараа очиж мэддэг тоо зөвгөө танаа эндээс нүүгээд хэлдэг хийдгэд эдгээр нүүдэггүй. Тэгээд дээрээс бас ямар хэлдгээр бол зөндөө хүмүүс уцаар яриад бас байсан. Эдгээр цагаан сум, Хөлбөмбөр сум, Баян түмэн сумда ерөөдөө шилжиж ирээд нэг ганц хоёр хүн ихнээ шилжиж ирээд ирснийгээ дараа нэг жилийн дараа ч юм уу 2 жилийн дараа ч юм нөгөө мал нь араас нь орж ирдэг. Бас нэг тийм жоо хүндрэлтэй тал яг тэр сумын тэр баг дээр ирчээд араас нь тэр мал нь орж ирээд тэгээ одоо тэр юу чинь би эндээс гарах боломжгүй энэ би энэ сумын иргэн шилж ирсэн гэдэг. Тэгээ бид нар ч энэ одоо энэ дэр 98 оноос хойш ингэж ийм юундээ шийдвэртэй байгаа тань одоо ингэ эндээс гараа гэсэн тийм үү тавиад байна гэдэг. Хэдийгээр отрын малчид тухайн суманд шилжиж ирсэн ч гэлээ тосон хулстай байгалийн нөөц газарт амьдруулахгүй байх эрх нь дорнот хамгаалалтын захиргаанд бий. Тусгай хамгаалалтын газар нутгийн тухай хуулийн 35 дугаар зүйл дээр нь газар ашиглах хүсэлтийг хэрхэн яаж гаргах юм энэ тухайг тодорхой заагаад өгсөн байна л да. За энэ хүсэлтийг бол иргэн тусгай хамгаалалтын газрын захиргаа байвал тэр газарт гаргаж байна. Байхгүй сумын дарагт гаргаж байна. Тэгэхээр тусгай хамгаалалтын газрын захиргаа байвал хэд чинь танаад гаргаж өгнө гэдэг байхгүй юу? Хамгаалтын захиргаатай газарт. Одоо тус улсад болохоор тусгай хамгаалтын захиргаатай байгаа учраас сумын дарагт гаргаж өгөхгүйгээр шийдэгдэж байгаа байхгүй юу? Тусгай хамгаалтын газрын нутгийн захиргаанд гаргаж өгөхөөр хуульчлагдсан байна. Тусгай хамгаалтын газар нутгийн захиргаа нь болохоор төрийн захиргааныхаа төв байгууллага руу явуулаад
төрийн захиргааны төв байгууллагаас газар нутгийн хэмжээг нь тогтоож өгөөд яг тэр газар нутгийн хэмжээг тэгсний дараа тусгай хамгаалалтын газар нутгийн захиргаа шийдвэр гаргаж олох гэж байгаа байхгүй юу? Тусгай хамгаалалтын газар нутгийн захиргаа байхгүй бол сумын засаг дарга шийдвэр гаргаж олгоно гэсэн ийм хуулийн зохицуулалттай байгаа. Тусгай хамгаалалтын газар нутгийн захиргаа өнөөдрийн хүртэл яг ямар арга хэмжээ аваад байгаа танах. Би түрүү асуугаад байгаа гол юмнууд чинь тэр асуултын маань гол юм чигдэрлүү чиглээд байгаа байхгүй. Тэгээ та нар өөрсдөө яг энэ дэр чинь яг тодорхой хэмжээний хариултууд гаргаж өгөх нь. Ягаад малын тоо ингээ хэвтрэл хүртэл яг гэж хамгаалтын захиргаа гэж байгаа юм. Та нар юугаа хамгаалсан тэгвэл энэ олон малыг оруулж ирчихэд танай байгууллагын зүгээс яг ямар арга хэмжээ оруулж ирсэн. Тэгээ сумын засаг даргад юм аймгийн засаг даргад нь яг ямар саналыг хөргүүлсэн энэ асуудлаар. Юу ч байхгүй гэдэг байгаа байхгүй. Одоо усны сав газрын захиргаад тусгай хамгаалалтын газар нутгийн захиргаадыг улсын төсвөөс татвар төлөгчдийн хөрөнгөөр одоо санхүүжүүлж тодорхой орон тоо бүтэц бүрэлдэхүүн унаа машин хангамж техник хэрэгсэл гэд ийм зүйлээр хангаж явуулж байгаа шүү дээ. Тэгээ энэ газрууд үнэхээр одоо хангалтгүй ажилласан байна гэдэг нь өнөөдрийн энэ ажлын хэсгийн дүгнэлтээр болон өнөөдрийн одоо хуралдааны явцад бол маш тодорхой боллоо. Тийм учраас энэ одоо тусгай хамгаалалтын газар нутгийн дорнод хамгаалтын захиргааны асуудлыг бид одоо холбогдох тэр томилдог, чөлөөлдөг төрийн захиргааны байгууллагад нь хүчтэй тавина. Татвар төлөгчдийн мөнгөөр одоо цалинжчихэд ийм байдлаар одоо ажлыг суучлахгүй. Нөгөө талаасаа байгаль орчин аж үйлсийн яам тэр тусгай хамгаалалтын газар нутгуудын хамгаалтын захиргаа гэдэг газар бол үнэхээр одоо энэ хууль дүрмүүдийг бол огт мөрдөхгүй ажиллаж байна. Тусгай хамгаалалттай газрыг ашиглахдаа гурвалсан гэрээ байгуулахаас гадна байгаль орчинд сөргөнлөөгүй уламжлалт аж ахуй эрхлэхийг зөвшөөрнө гэж заасан байна. 2015-аас 2017 оны хооронд Хөлбөмбөр Цагаан Аваа суманд нийт уугуул 102 малчин өрхтэй гэрээ байгуулжээ. Тэгвэл гэрээ байгуулаагүй айл өрхүүдэд тосон хостойгоос гаргах ёстойгоо дорнод хамгаалалтын захиргаа умартжээ. Сумдын удирдлагууд ч тосон хостын байгалийн нууц газрыг хамгаална гэж өөрсдийн баталсан журмаа хэрэгжүүлж чадсан. Нутгийн уугуул иргэдч тавиул малаар энэ бүс нутгийн малын тоо толгойг өсгөж хариуцлагагүй хандлаа. Тэгээ дорнод аймаг бэлчээрийн нөөц одоо тодорхой бүс нутгуудад байгаа шүү дээ. Аслагдмал тэр орчинд очиод үндсэн хууль заасан дагуу одоо мал сүргээ хариулаад явах эрх нь бол тэр иргэнд байгаа шүү дээ. Ягаад заавал хуулиар тогтоосон тусгай хамгаалалтаа тэр үр хойчтой хэрэгтэй гэж үлдээж байгаа энэ газар дээр одоо шав чамбаарлаад байгаа юм бэ гэдэг л асуудал яригдчих байгаа байхгүй. Тэгэхээр нэгдүгээр 1998 оноос одоо өмнө энд насаараа одоо үр удмаараа үе хойчоороо амьдран сууж исэн иргэдийн хувьд бол энэ хууль одоо гарсан цагаас хойш энэ хуулийн одоо хувьд өөрөөр одоо үйлчилнэ гэдгийг бас бид татуу ойлгох хэрэгтэй. Цаг хугацааны хувьд бол ингэж үзнэ. Нөхөж үйлчлэхгүй. Тийм учраас тэр иргэдийн хувьд бол эндээ одоо амьдран суух эрх нь байгаа. Гэхдээ тодорхой одоо бэлчээрийн даац, тодорхой одоо хууль заасан уламжлалт аж ахуйгаа одоо нүүдлийн хэлбэрээр эрхлэх энэ боломж нь бол байгаа. Ялангуяа одоо сүргийн бүтцийн хувьд одоо олон мянган адуутай, олон малчинтай хэдэн одоо 10 мянгаараа одоо малаа сүргэлүүлсэн ийм одоо эрх мэдэл үхий тэр одоо та бүхний танилцуулаад байгаа тэр байгаль орчны яамны одоо эрх мэдэл үхий албан тушаалтнаас бичиг тоот автсан ийм хүмүүстэй хуулийн дагуу энийг чөлөөлөх ажлыг нэн дээр зохион байгуул. Энэ дээр бүгд одоо хууль тогтоомжийн хэрэгжлийг хангах талаар санаачлагтай сэтгэл зүтгэлтэй ажиллана. Албан чөлөөлөх одоо ажлыг зохион байгуулна. Уг нь бол шат шатандан хуулиар хүлээсэн үүргээ биелүүлчих юм бол хялгант тал салаад хураатанд аюул учрахгүй. Харин ингэж чадаагүйгээс өнөөдөр хялгант тал хамгаалалт нэхсэн өндөлзөж байна. Дорнод аймаг тал сайхан нутаг цагаан зэрэг бэлэг тэмдгэн болгон дээдэлсэн. Тийм ч учраас дорны сайхан тал цагаан зэрэг иргэн бүр хайрлан хамгаалах учиртай.